Сайн байцгаана уу? Одоо хугацааны дараа бүгдээрээ уулзчихъя. Энэ бол манай найз Жиргал. Энэ бол манай найз Хандаа. Би энэ хоёроос одоо намайг хэр сайн мэддгийг шалгаад 10 асуулт асуух гад Chat GPT-гээс бэлдсэн байна. Гараа төрүүлж өргөсөн нь хариулаад явах уу? За тэгээ. За. Миний хамгийн дуртай кино. Энц Тейлор байлаа. Үнэ. Нилээн төгсөн шүү. Би бол мэдгүй байна. Ерөөсөө мэдгүй байх юм. Game of Trans. За, сайн байна. Баяр хүргэе. За нэг онно. Ямар нэгэн шинэ чадвар сурж байгаа юу яагаад? Хүмүүсийн бодлыг эхлээд асуух чадварыг суралцж байгаа. өөртөөгөө байх, ганцаараа байх ч. Үгүй найзуудаа. Наадах чи ингэ жоохон love yourself болоод байгаа байхгүй. Ажилд орохын тулд би ямар нэгэн чадвартай байх хэрэгтэй шүү дээ. Тэр өнцгөөс. Ее, та хоёр миний найз мөн. Харилцааны чадвар биш юм уу? Одоо skill гэсэн үг шүү дээ. Тууштай. Найзуудаа skill ойлгож байна. Oh my. Байхгүй юу? Ойр дуулцаагүй. Ямар сони юм бэ? Би skill гэд бүр хэлээд шүү дээ. Skill. Харин тийм ээ. Тийм. Бүжиглэх skill, дуулах skill. Тийм тийм. Хэл таанаас. За авлаа. Солонгос хэл сурж байгаа зү. Аа. Skill гэдэг чи. За тэнцлээ. Ямар их бодгоо сая юу. Хэрвээ би дэлхийн хаанч амьдрах боломжтой байсан бол хаана амьдрах байсан бэ? Солонгос. За. Намайг өргөсөн. Солонгос биш нэ за угаасаа. Цаашаа харчихсан юм. Аа, Улс Европ. Аа. Улс шүү нэ. За тэр биш. За, юу юм бэ? Би та хоёрт амар ховор хэлжсэн баха. Жаргал баг хэлж байгаагүй ч магадгүй. Швейцарланд. Өгч чинь. Гэтэ биш. Тийм үү? А биш юм уу? Монголоор хэлбэл тав үсгтэй. Унгар ч гэсэн. За за бууж өгсөн. Бууж өгсөн. Өгсөн. За вэж л та. Хоёр улс гэдэг байхгүй. Нэг нь дөрөв үсгтэй, нэг нь тав үсгтэй. Тэгээ тэр хоёрын аль нэг нь таачих юм бол би шууд авлаа. Аа. За энд эхлээд. Эхлээд Япон. За авсан. Наа чи эхэлж өргөсөн юм уу? Тий. Чи бас Япон гэж утсан юм. Тийм. Аа нөгөөх нь Канада хгүй. Аа би хэлээч. Тий. Гэтэ Японоос илүү Канадад очихыг аюу. Би яагаад ч юм зүгээр л солонгос гэж боддог гэсэн. Тэр чинь зүгээр миний хэрэгцээгээ цуглуулах. Хэрэглийг авах гэж. За. Чи наадхаа нууж яад юус хариулт нь байхгүй сте. Хоёр бодож штий. Аа яа. Хүүхэд ахтаа 2-1 үү? тий. Хүүхэд ахтаа мөрөөддөг байсан мэрэгжил юу байсан бэ? Гараа өргөш. Бүжигч. Эмч. Цагта. Үгүй. Сэтгэл зүйч. Үгүй ээ. Таагаад. За хэлээч. Цагдаа. Та хоёр нэгний ерөөсөө сонсохгүй юм тий. Би сонсоод байна. Минь цагтаа гэсэн хэлээг үгүй хэлсэн. Би зүгээр Мөрөөдсөн байсан мэрэгчлээ. Чи боддог байсан юм уу? Үгүй багахта ямар мэрэгжил мөрөөддөг байсан бэ? Балет ч. Чи ярьж байгаагүй юм шүү. Урлагтай холбоотой юм уу? Аа. Дууч. Ер нь бол айдл. Тийм. Тийм. За, миний амьдралыг хамгийн их өөрчилсөн зүйл. Хэлж алах юм уу? За. Манай анги. Эксэсээс алснаа нь хамгийн өөрчлөлтийг амьдралд нь бүр ингээд том өөрчлөлт авчирсан. Зүв байла. Чамд нэг оноо. 3 2. 3 2. Хэрвээ би нэг өдрийн турш нэг хүний оронд ингээ хувирах боломжтой бол хэний амьдралаар амьдрах вэ? За. Селена Гомес. Хейли Бибер. Аа Blackpink-ийн гишүүдээ аль нэг юм? Биш ээ. Биш наач бол бүр хол зурж юм. За. Та хоёр наад нэг Хейли Бибер, Justin Bieber, Селенагаас холцтой. Үгүй ээ, тэр чинь зүгээр сонирхол судал. Ир имийн харин яадаг. За яг үндэ би өөрөө ч хэний амьдралд ормоор байгаахаа мэдэхгүй байна. Аа за за эрэгтэй хүн юм бэ? Утсан дээр аа, за за, тэдэртэй амж холбоогүй юу? Аа, миний эргэн тойронд байдаг хүмүүсээс шүү. Тэгсэн мөртлөө эрэхтэй те. Ахыхаа. Тэгтээ дөхч. Би дөнгөж сая бодсон болохоор та хоёрт хийн дөх юм уу? За. Зүхээ. Үгүй. За, хинт. Гэр бүл доторх хүн. Эрэгтэй гэсэн мэт. Тэгээ ах чинь л байгаа шүү дээ. Чиний гэр бүл үгүй гэсэн шүү дээ. Аа, би. За. Аа. Аха. Аа, би болохоор Одоо байгааг нь бодоод. тий. За, 3 3. Надад ингээд урам зориг, эрч хүч өгдөг зүйл юу вэ? Бүжиг. Аа. Yes. Шашин шүтлэг. Найзууд юм шүү. Бид хоёр биш үү? 4 3. Ямар нэгэн хобби би юу гинэ? Аа. Аа, энийг хэлжсэн. Юу лээ? За. За, цуглуул байгаа л угаасаа юу ч яахгүй. Аа, амьдралдаа цуглуулж исэн байгаа. зүйл бол наадах ч юм мөн заяа. Юу бүр ингээд яг хобби гэх юм бол те, ингээд өсвөр наснаас одоо хүртэл ингээд хийж байгаа тэр зүйл угаас надад ганцлага юм. Хүсдэг гэсэн те. Жүжиглэх. Биш ээ, биш, хобби гэдэг штэ, ингээд өөрөө ирэхгүй ингээд хийчдэг ингээд. К-драма үзэх. Би хардаа бүр ингээд 14 3 настай хасаа эхлээл орой болгон үздэг гэсэн байхгүй. Үр цайтал нүдэ хавцтал. Тэгээ одоо л энийг дуусгахгүй, аним үзэх, драма үзэх юм байгаа гэхээр яхааргүй энэ хүний хобби бол мөн байгаа байхгүй. Бусд нь бол ингээ баян өөрчлөгддөг. За, жаргал нэг оноо авлаа. Хэд болчих вэ? 4 4. Йоо, та хоёр ямар амар юм бэ? 4 4. За. Би өөрөө ч мэдгүй нь хамгийн амар. За, тэгтээ та хоёр санчих байхаа, хүний найз юм бол. За, хамгийн сүүлд юу сураад туршиж үзсэн бэ гинэ? Гараа өргөн шүү. Маркетинг. Агуу ягуу. Чамд санаа оноо байна уу? Санал нийллээ. Аа, нэрээс. 6 5. За, энэ сүүлийн асуулт нь заяа. Сүүлийнх нь юм уу? За, Тий. энэ дээр одоо Тэнцчих юм бол би дахиад нэг асуулт асууя. Аха. За. Нөгөө асуултаа мартчихлаа. Ялцээ, ялцээ, ялцээ. Харин буцлаад шүү. Аа, миний өрсөлдөөний яа. Миний гүнц зан чанар сэрчээд. Аа, ингэж мэдэрч мэдрээд. За. Миний ирээдүйн талаараа бодож хамгийн их догдолдог зүйл юу вэ? За, энэ дөрвс. Хөөхөд. Сайхан гэр бүлтэй болох. Оскар. Амар амгалан амьдрах. Би харин хитрхи энэ талаар энэ хоёр зөндөө их яриад энэс өөр юм бодох өгөөгүй. Эхлээд Үххийнхээ өмнөх шүн. зодчооч нэ зэ. Entertainment. Би тэр нэг гэр бүл хүүхэд мөхд нь илүү гэж бодсон. Найз нь байраа солилцсон байхгүй. Аа, гэтээ хамгийн их догдлуулж байгаа зүйл нь мэдээж хамгийн ойрын зорилго. Тий. 6 6. За. За, сүүлийн нэг асуулт. Одоо энэ дээр хожсон нь ялна гэсэн. Хандаа. Чи юу, би юу? Аа, яа, хин хинжний найз вэ? За, надад хамгийн их ингээд аз жаргалыг мэдрүүлдэг жижиг зүйл. Найзууд. Жижиг зүйл. Бүжиг. К-драма. Нөгөө нэг юм. Зураг. Юу юм бэ? Хүн хоорондын харилцаан донд үүсдэг зүйл. Гэхдээ жижигхэн зүйл. Гэхдээ тэнцэнээс би ингээд маш их аз жаргалыг мэдэрдэг. Хоб бацгачих шиг. Гэр бүлийн хинтэйгээ нөгөө нэг амар Хүн хоорондын харилцаа гэсэн тий. Мм. Эрхлүүлэх, эрхлэх. За авчи да. Ер нь бол care, халамж, анхаарал тэнчэнээс амар хийм. Бүр ингээд өөрийгөө ертөнцийн хамгийн лаг нь болсон юм шиг мэдэрдэг. Тэгдэг тэгдэг хөөрө хөөрө. Бас нэг буцлагаараа дийлдэхгүй штэ. За энэ тэгтээ дахиад нэг гоё асуулт юм. Нэг асуучих. Гэтэ ингээ ер нь бол хандаа илчлээ. Баяр хүргэе. Найз юм өө нэрээ. Одоо энэ дэр чи хариулаад тэнцчихлэх хөө тэгээд. Тэгвэл хоёулаа л найзууд нь болчих л доо. Тэгэл та за. За хамгийн сүүлд намайг баярлуулсан зүйл юу байсан бэ? Эмнэлэгт хэвтээд эмнэлгээс гарсан гарахтаа. Аа, эмнэлэгт хэвтээд нөгөө чамд торт авчирч өгсөн. Тэр үү? Би эмнэлэг гэхээр За юу шүү заяа би тарт хин түг заяа. Аа саяхан болсон. Өнгөрсөн 7 хоногт болсон. бууц хийсэн. Тийм байна, тийм байна. Тийм байна. Йоо, найз юм Би хань. бас яг дотроо тэгж ядсан за. За тэгээ миний хоёр найз бол нэр найз юм байна. Яа. Баярлалаа. Энэ ChatGPT-гээс ингээ асуухараас гоё юм байна. Сүүрхэн асуулт байдаг юм байна. Тийм байна. Дэжгүү дэжгүү асуулт нөө нийтлэг биш. Ер нь бол орчин үеийн сэтгэл зүйч болчиход байгаа шүү дээ. За за тэгээд part 1 ингээд дуслаа. Part 2-ороо магадгүй жаргалынхыг магадгүй хандаагийнхыг хэдүүлээ асууцгаая. Тэгээд Баяртай. бай бай. Тэсэн ч уц унтарсан байв лээ.